бацанаа айстрын экстоор оруулж чадаад таатай байна. За энэ удаагийнхаа дугаараар дэлхийн нийтийн тгшил зөвлөслийг төрүүлсэн магтаа холбоотой хэргийн талаар ярих байгаа. Тэгэхээр энергийн гол эзэн бол Эсэй Сагава гэсэн Япон залуугаа. Тэгэхээр Эсэй Сагава найз өсвөх юм хар 2 хоног олсон. Гэхдээ тэрээр ямар ч ял шийтгэл авахгүй өнгөрсөн. Эсэй Сагава бол 1949 онд төрсэн. За ихэнх гэмт хэрэгтнүүд ерөнхийдөө бага насндаа гэр бүлийн хүчирхийлэл төрчихсэн, эсвэл сургууль тахтаа хин нэгний одоо дарамжхалтанд дүртэж дээрлэхүүлдэг гэсэн ч юм уу иймэрхүү одоо бага наснаасаа л үүдсэн ямар нэгэн сэтгэл зүйн өөрчлөл байдаг. Харин Эсэй Сагавагийн хувьд бол нэлийн хөрөнгөчнээтэй айлын хүү болж төрсэн байгаа. Түүний аав нь бол бизнесмен байсан. За мөн улс төрд бас нөлөөтэй хүмүүстэй бизнес эрхэлдэг ус учраас нэлийн гайгүй боломжийн амьдралтай байсан. За түүний өвөө нь бол Асахи сонинд редактор ажилладаг байсан. За Японд бол 3 том сонингийн редактор байдаг. Түүний нэг нь бол Асахи яваа. Тэгэхээр Японд хэвлэл мэдээллийн салбарт бол өвөөч гэсэн нэлийн нэр хүндтэй алдартай хүмүүс. Тэгэхээр түүний гэр бүл хүрээлэл нь бол салбар салбартаа тэргүүлдэг хөрөнгөтэй чинээтэй нэр алдартай айл байсан. Тэгэхээр Эсэй Сагава бол бага наснаасаа тэгэхээр дандаа элит гаралтай хүүхдүүдийн сургуульд сурч хүмүүжиж боловсрсан баг. Гэтэл түүний нэг асуудал байсан нь дотоод төрсөн учраас арай нөгөө бусад энгийн хүүхдүүдээс арай бие жижиг, дээр нь илүү амархан одоо өвдчихдэг бие султай хүүхдээс нь түүний өндөр нь бол насан турш хойно 32 настай байхдаа 144 см 40 гаруй см нэлийн одоо эрэгтэй хүний хувьд бол намхан нуруутай хүн байсан баг. Тэгэхээр тэрээр дутуу төрснөөсөө үүдэлтэй бие султай байсан. За дээр нь жижигхэн биетэй байсан. Дээр нь одоо өөрийнхөө гадаад үзмж царай дүснээ сэтгэл хангалуун байдгүй ус учраас түнд нэг тийм багахны тэнэг бодол одоо ёрын бодол орж ирсэн юм. Тэгэхээр хүний мах гэдэг юм бол одоо царайлаг гоё тийм өндөр одоо залуугийн ч юм уу эмгтээгийн махыг гэдэг юм бол эрүүл чирэг хүний махыг гэдэг юм бол би өөрөөр эрүүл болно гэсэн юм нэг сэтгүүтэй болсон баг. Тэгэхээр тэрээр бага ангиасаа эхлээд хам сурдаг ангийнхаа хүүхдүүдийнхаа махыг гэдэг юм бол магадгүй одоо он сурдаг ч юм уу эрүүл чирэг биетэй хүүхдийн махыг гэдэг юм бол би ч гэсэн энэ өвчг болно гэсэн сэтгэхү бага наснаас нь эхлээд суусан баг. Тэгэхээр бусадтай өөрийгөө харьцуулдаг энэ сэтгэхү нь яваа явандаа хүний мах гэдэг юм бол тухайн хүн шигэ болно гэсэн сэтгэхү эсээ саг аваад бага наснаас болоод гэсэн. Түүний нас биед хүрэх цагт гэр бүлийнх нь Европын орн руу суруулахар шийдсэн. За тэрээр бол утга уран зохиолын тал руугаа нэлийн сонирхолтой хоббитэй хүмүүс ном бичдэг, зохиол бичдэг гэсэн учраас Парис руу уран зохиолын багш болохоор сургууль явуулсан байгаа. За тэрээр Парист байхдаа өмнө нь нэг удаа цагдаа дээр хэрэг үүсгэжсэн. Тэр нь юу вэ гэхээр Парист амьдарч байхдаа нэгэн настай эмэгтэйг дагаж явж байгаа. Шүн нь одоо гэрт нь одоо нууцаар гэрт нь ороод шүн унтаж байхад нь үзэгнийх нь махнаас ирч гэж оролцсон. Тэгээд мэдээж унтж байгаа хүн ч гэсэн ингээд хүнчлийн сүхүүд хин нэгэн хүрхэ сэрэн штэ тийм ээ. Тэр нэг Парист оюутан байхдаа өндөр настай эмэгтэйг шүн дагаж явж байгаа ийм хэрэгт ороод цагдаа саатуулагдчихсан байлээ. Тэгээд тухайн үед бол хохирогчд аав нь маш хэмжээний мөнгөлж тухайн эргийг хаалгаж ямар нэг одоо ял шийтгэлгүйгээр өнгөрч байсан юм лээ. Мөн одоо Японы цагдаа нарт мэддэггүй Япон улс руу түүний төрсэн нутгаар бол мэддэггүй тэр эргийг Паристд хааж исэн байлээ. За үүнээс хэдэн жилийн дараагаар Эсэй Сагава бол мэдээж нөгөө Европ Парис иймэрхүү Парис Герман ч юм уу иймэрхүү одоо бусад орны сурагчдаас оюутнуудаас бол хамаагүй бие жижигхэн Японд хүн дээр нь дутуу төрсэн учраас нэлийн нуруу намтай бие жижигхэн учраас одоо гадаад хөт өсвөчүүдтэй хайрцаглын асуудал үүсгэж бол хүндрэлтэй байсан түүний намхан нуруу царайс одоо гэдэг ч юм иймэрхүү байдлаас гадаад хөсөө болоод найз нөхөдтэй чаддгүй байсан түүний одоо бухимдлын нөлөөг төрүүлдэг байсан. Тийм ч учраас нэлийн бие үнэлгчд бол авдаг байсан гэсэн. Бие үнэлгчд авч одоо тэр эмэгтэйчүүдийг идэх гэж оролдож исэн мэн лээ. Гэтэ даанч зориг нь хүрдгүү ямар ч юм ингээд гэртэ эмэгтэй хүн авчирж ирээд за тухайн эмэгтэйг бол буудаж хүмүүснийхэн дараа идэх нэг юм төлөвлөгөө бол аль хэдийн боловсруулчихсан бараг 20 жилийн турш тэр төлөвлөгөө боловсруулт ингэж явж исэн гэсэн. Яг ингээд гэртэ эмэгтэй хүн авчираад ирэхэр зориг нь хүрдэггүй байсан гэсэн шалтгаанаар бол яг хүний хүнөө чаддгүй байсан юм байна лээ. За тэрээр утга зохиолын утга уран зохиолын ангид хамт суралцдаг Голланд 25 настай эмэгтэйрэн Хартвилдтэй бол нэгэн тутан найзууд болсон. Түүнтэй бол түүнийг бол 2 удаа гэртээ дуудсан байгаа. За гэртээ дуудаж одоо хамтдаа бие даалтаа хийдэг ч юм уу, хамтдаа одоо хичээлийн сэдвийг ярилцдаг ч юм уу, иймэрхүү байдлаар Рен Хайлвудтэй бол арай жоохон
ангийн найзтаас илүү чухал тутан болж хэлсэн. Тэгэхээр Google-с хайгаад үзэхэд бол Рен Харвилддик бол найз бүсгүй байсан. За эсвэл зүгээр ангийнхан охин байсан гэдэг ч юм иймэрхүү бол олон нэр том юмуд байлаа. За ямар ч сан тэр хоёр бол ангийн найзууд гэдэг арай чухал тутан холбоо байсан юм шиг байлаа. Тэгэхээр гэртээ нэг удаа уурсан, харин хоёр дахь уурсан нэр бол Рен Харвилддик буудсан. Түүнийг одоо хоол идэхээр гэртээ урьж одоо хамт хоолохоор гэртээ урьж оруулж ирээд түүнийг хоолж байхад нь араас нар дагц руу буудаж хүмүүсэн. За буудаж хүмүүснийхээ дараа мэдээж эсээ сагаав маш олон жилийн хугацаанд 20 жилийн хугацаанд баг хүний мах идэхийг хүсэж одоо тэрийгээ одоо боловсруулахын тулд гэртээ бүр ингээд найз нөхөдгөө тийм одоо эргэн тойрондоо нэр хүндтэй хүн биш учраас гэртээ биеийн үнэлэгчэд ингэж авчирч буудаж одоо хөнөөх гэж оролдож исэн боловч зөргөн хүрээгүй байжгаад ангийнхаа нөгөө нэг арай жоохон дотн найзлж исэн голлон 25 настай эмэгтэйг буудаж чадсан баа. За түн тэр эмэгтэй буудсныхаа дараа бол 9 цагаваа өөр ухаан алдаж унсан гэдэг юм л ухаан алдаж унаад юу хийсэндээ бүр итгэж чадахгүй түргэн дуудах гэж байсан. Гэхдээ маш олон жилийн хугацаанд хүний мах идэхийг идэж байсан хүслэн давамгасан болохоор өөрийгөө хэсэг хугацаанд тайвшруулж байгаад тухайн эмэгтэйг одоо мөчлөж хэлсэн баа. Бахийн эдгийн тулд мөчлөж хэлсэн баа. За 2 өдрийн хугацаанд хороосон эмэгтэйгийнхаа махаар хооллосон. Гэхдээ хооллох холлохдоо бүр хамгийн амар нь ганцаараа хооллохыг хүсээг учраас одоо өөрийнхөө идэж байгааг хүн болгонд харуулахын тулд бичлэг идэвсэн баа. Тэгэхээр өөрийнхөө хоолж байгаа бичлгүүдийг одоо Рен Харвилдийн одоо биенийхэн тэр хэсгийн махыг нийтж ингэж камер тавьжгаад өөрийнхөө бичлэг хийж аваад хоолдог гэсэн юм байлаа. За тэгэд түүний кино бол 2007 онд за канибал махын одоо хүн идэжтэн ирэх чөлөөтэй алхаж байна гэсэн тийм баримтат кино гарсан билээ. Тэр баримтат кинонд бол түүний одоо яг жинхэнэ хүний махаар хоолж байгаа бичлгүүдийн хэсгүүд нь гардаг юм байлаа шүү. Мэдээж хүнөөсөө эмэгтэйгийн махыг 2 хоног хүнөөсөө эмэгтэйгийн махаар гэрте 2 хоног хооллсон. Мах нь өнөр ороод эхлэнгүүт 9 цаг аваа. Чамдаамд одоо хэсэгсгээр нүчилж исэн одоо биенийх нь хэсгүүдийг хийж агаад нуурлаа авч чаяа гэж бодсон баган. Гэтэл түүний энэ санаа нь бол тийм ч оновчтой санаа байгаагүй. За чамдаамд хороосон эмэгтэйгийнхаа цогцыг хийгээд гудамжаар ахлаж явахдаа чамдаанаас нь цус асгарч исэн учраас эргэн тойронд нь байсан харсан хүмүүс цагтаа дуудлага өгсөн. Тэр түүнийг яг одоо нуурлуу цогцыг чимдамтай цогцыг хайхаас өмнө цагдаа нар ирж байр цаатуулсан. Цагдаа нарыг ирэхэд бол 9 цагаа бол үннээсэн. Ингээд 25 настай голлон тэмхтэй гэрте хоол идэхээр ураад ингээд хоросон 2 өдрийн хугацаанд түүний махар хоолсон гэд бүх хэрэгэ үннээр нь хүлээсэн баа. За тэгээд Парисийн цагдаагийн газраас 2 жилийн хугацаанд 9 цагааг бол 2 жилийн хугацаанд шоронд хорьсон. За тэгээ түүний шүүх хурал бол тодорхойгүй шалтгаанаар хойшлогцоор байсан. Тэгээ 2 жилийн хугацаанд шоронд сууснаа дараагаар түүний өмгөөлөгч нь 9 цагааг бол одоо ямар нэгэн яз шийтгэл хүлээх боломжгүй сэтгцийн хувьд бол өөрчлөлттэй. Тэгэхээр одоо түүний хүн хөнөөж хүний мах идсэн нь бол ялцгүй сэтгцийн өөрчлөлттэй холбоотой байсан. Тэр бол эрүүл сар бол хүн биш хэмээн одоо сэтгцийн өөрчлөлттэй гэдэг шалтгаанаар 2 жилийн хугацаанд Парисийн шорон суужсан 9 цагааг суллан алуудын хүчээр Япон руу нутаг буцаасан баа. Харин тухайн хэрэг дээр ажиллаж исэн өөр одоо мэрэгчлэнүүд бол 9 цагаа бол сэтгцийн хувьд дээвэр эрүүл хүн байсан. Тэрэр бол маш одоо багасаа хичээл номдоо сайн хүн байсан. Уран зохиолын утга уран зохиолын мэдрэмжтэй хүн ямар нэгэн байдлаар одоо тийм сэтгцийн өөрчлөлттэй эсвэл хүн хорохоо хүний мах идэхэр ч юм ийм их сэтгцийн өөрчлөлттэй хүн биш. Цоо эрүүл хүн тэр одоо санаатаагаар одоо энэ хэргийг үйлцэн гэж үзэж байсан. Харин түүний өмгөөлөгч бол 9 цагаава хэрэг хүлэх одоо чадваргүй хүн хэмээн алхтан хүчээр утаг буцаасан байт юм байна лээ. За Японд ирснийхэн дараагаар бол Японы цагдаагийн газар болон Япончууд ер нь Японы ард хүмүүс бол 9 цагааваг ямар шалтгаантайгаар ирснийг бол мдэггүй. Яагаад гэхээр Парисийн цагдаагийн газраас түүний хэргийг бол бүр таснууж өгсөн байгаа нутаг алхтан нутаг одоо буцааж байгаа шалтгааны нь бол бүр ингээд нууцын зэрэглэлтэй нууж өгсөн баган. Тэгэхээр түүнийг ямар шалтгаанаар их орондоо ирснийг мдэггүй. Харин тэрээр өөрөө их орондоо ирснийхээ дараагаар 25 настай голлон эмэгтэй хэрхэн хөнөөж 2 хоног түүний махаар хоолж исэн талаараа бүр ингэж зохиол бичээд энэ тиймд очиж ярилцлага өгөөд
өөрийгөө бүр ингээд Японд хит дүүл гэж гаргаж ирсэн. Тэгэхээр Японд түүний тахгүй юм гэж байхгүй болсон. Түүний хийсэн хэргийг аав нь хэмжээний мөнгө төлж бүр ингээд цагдаагийн газрын оо бүртгэлээс нь ингээд бүр тааснууж өгч жоохоо тэрээр өөрөө Японд ирснийхээ дараа хийсэн хэрэгтэй харамсах биш бүр харин багталтаагаар Японд ирсэн хойноо энэ хийсэн хэргийн талаар бүр нэг бүрслэн детальчилж зохиол бичиж энэ тентгийн телевизүүдэд сайтуудад ярьсаг өгч өөрийнхөө хийсэн юм бүр 100% хэлгэж орхисон. За мэдээж тэрээр бол маш богино хугацаанд маш олон хүний танил болж нэр алдартай болсон. Гэхдээ нөө карма гэдэг шиг түүний нэр алдар нь удаан хугацаанд одоо өндөрт өрөвдөж чадаагүй. Мэдээж хүмүүс яаж утсан хамт найзлж исэн, за үргэжжсэн ч юм уу эмгтэйгээ хөнөөчөө түүнийхээ махыг идсэн гэж бүр багталтаагаар телевизүүдэд сайтуудад ярьслаа гадаг өгөөд байгаа хүний нэг хэсэг одоо юу гэдэг оволцож бүгд анхааралтай авчаал мэдээж дараа нь шүүмжилж эхэлсэн шүү дээ. Сэтгцийн хувьд эрүүл биш хийсэн хэрэгний юм биш одоо нөгөө шашинчлагтай хүмүүс чинь бүр одоо хүлээж авахгүй шүү дээ. Энэ мэтчлэн түүнийг бол бүр маш хүн богино хугацаанд нэр алдарт гаргаад тэрнтэйгээ адилхан бүр хинч биш болгож орхисон. Тэгэхээр тэрээр бол Японд ямарч одоо албан байгууллагад ажилд орох боломжгүй түүний бичсэн зохиол номуудыг худалдахыг бол хориглосон. Телевиз сайтууд түүнээс ярилцлага авахыг мөн түүнээс одоо авсан ярилцлагыг гаргахыг хориглосон гэх мэтчлэн ерөөсө түүнтэй холбоотой бүх зүйлийг Японочууд үзэн ядаж хориглож хаалт гэж хэлсэн ба. Өнөөдөр хүртэл амьд явж явах байсан 25 настай энэ хаал битийн амьд хүрээ тэр түүний цогц одоо түүний цогцоор нь хооллолцоод юу ч болоогүй мшиг энийгээр багтаж ярьж байгаа нь бол эсэ сагава дэлхийн нийт үзэн ятгад хүргэсэн дээр нь тэрэр бол ял аваагүй гол учир нь бол түүний скейтинг гэр бүл нь хохирогчдод маш их хэмжээний мөнгө төлсөн. За дээр нь цагдаагийн байгууллагуудад маш их хэмжээний мөнгө төлж хүүгийнхаа гэмт хэргийг бол нууч чадсан. Тэр юу гэсэн үг вэ? Мөнгөтэй л болом. За, одоо юм билчээ. За, тэр Исей Сага бол одоо Японд амьдардаг 70 насны хүн байгаа. Тэгтээ тэрэр бол яг л нэг кармагаа үүрж байгаа гэдэг шиг хүнд хэлбэрийн өвчтэй, гуурсаар хооллолдог, хинэгний асарганд орсон настай өвчтэй хүн болсон байналаа. Тэрэр одоо өөрийнх нь дүүн түүнийг асардаг юм байналаа. Тэгэхээр одоо л одоо амьдралынхаа туршид зүгээр л нэг залуу сэтгцийн хувьд эрүүл, сэтгэн гаралтай, боловсралтай, мөнгөтэй ийм залуу зүгээр л одоо юм өөрийгөө хүний мах хэдүүл эрүүл чирэг болон хүний мах хэдүүл одоо гоё болон царайлаг болон өндөр болон гэдэг ч юм уу тэнийг бодлоосоо болоод хүний амьд хүрсэн түүнийхээ махыг эзнес болоод Японд ямар ч нэр хүндгүй болоод албан байгууллагч ажилд орж болохгүй, телевизэд чараа өгч болохгүй дээр нь мэдээж энэ хэрийг мэдчихээ ямар ч хүн эсээ сагаалтай гэр бүл болохгүй. Тэр хүнтэйс эсээ сагаал хүнтэй суугаагүй өөрөнгө гисэн хүүхдтэй болж чадаагүй. Одоо ингээд явж байгаа хүн байна да. Гэтэ хамгийн хацн нь бүр түүний өгчсэн ярьслахууд дундаас бүр хамгийн онцлохоор нь болохоор эсээ сагаава одоо 70 настай хүн шттэ. Тэгсэр нэ 6 сар болонгууд миний одоо хүний мах идэх хүсэл улам нэмэгддэг. Яагаад вэ гэхээр одоо юм 6 сар болонгууд өхөд эмэгтэйчүүд хувцас нэмэгддэг. Энэ нэмгэн хувцас өмсөд арьс нь илүү ингээд ихэр харагддаг. Биеийнх нь хэсгүүд нь яг энэ үед миний одоо хүний мах идэх хүсэл маань улам нэмэгддэг гэсэн ярьсан юм байна.